Сайн бацхан уу? Хүүхэд очоо та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. За үндэсний бичгийн 11-р ангийн хичээл заах гэж байна. Өсвөл аймгийн Мөрөн сумын Монгол улсын соёлын гавь зүтгэлтэн Жамцын Бадрагийн нэрмжит математик байгалийн ухааны гүнзгийрүүлсэн сургуультай улсын тэргүүний дэлгэрэн мөрөн цогцлбор сургуулийн Монгол хэл уран зохиолын багш Бэ цаг жаргал миний бэ энэ хичээлийг өдөртөн явуулнаа. За боловсрол олж аваагүй хүүхэд бол алдагдсан хүүхэд юм. Джон Кеннедигийн энэ сайхан үгээр хичээлээ эхлүүлье. За сэдв 11-р ангийн үндэсний бичгийн хичээлийн шинжлэх ухаан танин мэдхүү сэдвийн хүрээнд эхийг уншиж ойлгон задлан шинжлэх. Суралцгын зорилт нэг шинжлэх ухаан танин мэдхүү сэдвт ихээс унших үчих үг хэллэгийн утгыг тайлбарлах. 2. Өргөн хэрэглээний өргөн түшигтэй үгийг нүдлэн тогтоох. 3. Идэвхтэй хэрэглээ бүхий үгсийн үндэс залгуурыг зөв бичих. За энэ хичээлийн зорилго нь шинжлэх ухаан танин мэдхүүн эхийг уншиж ойлгон задлан шинжилнэ. За зорилт эхийг шударга уншиж хэрэглэж бичигт хөрвүүлэх, эхийн дагуу танин мэдхүүн асуултад хариулах, өргөн хэрэглээний үгийг нүдлэн тогтоох, үгсийн үндэс залгуурыг зөв бичих, үгийн утгыг тайлбарлах хэрэглэх гэсэн энэ зорилтуудыг төвшүүлж байна. За өнөөдрийн хичээлээр танин мэдхүү шинжлэх ухаан сэдвийн хүрээнд амьд гэрэл эхийг уншиж энэ ихтэр задлал хийнэ. За намын хуудасны дугаар 124. За үндэсний бичгийн номоо гаргаад хичээлээ дэ оролцоход бэлдээрэй хүүхдүүдээ. За амьд гэрэл эхийг уншаад кирилл бичигт хөрвүүлээрэй. За энэ эхийг багштайгаа хамтран уншээ. За амьд гэрэл. Хүмүүс эрт дээр үеэс ховийн хэрэгцээнд амьд гэрлийг ашигладаг болсон юм. Барисилийн халуун ойд толгойн доод тал нь гэрэлтдэг мөөг ургадаг. Нутгийн оршин суугчид түүнийг халаасны дэнлүү оронд дээр үеэс ашиглаж байна. Хэдийгээр гэрэл нь тод биш боловч ойн жимд шүн тавар цаглаж ойчихгүй байхад хүрэлцээтэй юм. Дайны үед тэнгисийн гэрэлт хавчийг Японы аримд ашиглаж байжээ. Офицер болгон энхүү хавчтай хайрцгийг зүүж явдаг байв. Хуурай хавч гэрэлтэхгүй боловч түүнийг усаар норгоход ла дэнлүү бэлэн байна. Цэргүүд шүнийн нам гүмд чимээгүй хөвж яваа усан дор явагч зав халуун орны ширэнг өртгөн төгөл эсвэл зах хязгааргүй өргөн уудам талдан хаанч байлаа гэсэн газрын зураг үзэх буюу мэдээ бичхийн тулд гэрэл асаах шаардлага ямагт гарч болно. Гэвч тэгж болохгүй. Шүн цахилгаан шийдэнгийн буюу түүгээрч барахгүй асаасан лааны гэрэл холоос тодорхой ажиглагдана. Харин тэнгисийн хавчны дэнлүүн нэг бүдэг гэрлийг хэдхэн 10 алхмын цаанаас ч ялгаж болдоггүй. Энэ нь далдлалтын гормыг огт зөрчдөггүй учраас нэн тохиромжтой юм. За тэгвэл багштайгаа хамтарч уншсан энэхүү ихэ кирилл бичгээр дэвтэр дээрээ мөн цэвэрхэн хөрүүлж бичнэ. За кирилл бичгээр хадсан хэлбэр нь энэ байна. За дараагийн алхам 2. Унсан ихээс дараах асуултанд хариулаарай. 1. Байгалийн ямар гэрлийг хэрхэн ашиглаж байв? 2. Дайны үед
ашиглаж байсан тэрхүү байгалийн гэрэл ямар давуу талтай байсан бэ? За, асуултаа дэвтэртээ маш сайхан цэвэрхэн бичээд хариултын хэсэгтээ хариултыг бичгэн байна. За, багштайгаа хариултыг хамтран ажиллая. За, гэрэлтдэг мөөгийг халаасны дэлгүүрийн оронд ашигладаг байсан байна. Тэнгисийн гэрэлт хавчийг дайны үед мөн ашигладаг байжээ. За, хоёрт нь далдлалтын гормыг зөрчдөггүй давуу талтай байх нь байна. За, багш нь хар тэнгисийн гэрэлт хавч чиг зургаар оруулчихсан байна. За, та бүхэн сонирхолтой байх болов уу гэж мөн гэрэлтдэг мөөгийг ингэж оруулчихсан. За, энэ бол одоо мөөгний хаан тулсын үзэсгэлэнтэй тооцогддог мөөг байх нь байна. За, дараагийн алхам 3. Үгсийг зөв харгалзуулан холбоо бүтээж бичнэ үү. За, эхлээд маш сайхан үгсээ зөв унших нь байна. Уншаад кириллээр нь дэвтэртээ бичээрэй. За, 1 шилэн, 2 гар, 3 сарны, 4 монгол. Заад нь гэрэл, бэдэн ла, бэдэн дэнлүү, гэдэн чэдэн. За, дэвтэртээ кириллээр бичсэн бол монгол өчгээр холбоо болгоод хичээнгүү сайхан уулж чарэ. За, монгол ла, сарны гэрэл, гар чэдэн, шилэн дэнлүү. За, энэ үгийг монгол өчгийнхаа хичээнгүү ичгэнтэйгээр зөв сайхан дэвтэртээ уулж чарэ. За, алхам 4. Дараах үгсийг үндэсний бичгээр сэжээр бичээрэй. Япон, Бразил, Арим, Офицер гэсэн гадаад дөрвөн үг байна. Динлүү, Чидэн, Ла гэсэн уламжлалт бичлэгээр бичдэг мөн 3 үг байна. За, эдгээр үгсийг мөн монгол өчгээр дэвтэр дээрээ зөв сайхан ууж чарээ. За, алхам 5. Эхээс ижил бичлэгтэй үгийг нь олоод цэгийн оронд тайлбар бичнө. Мо, у. Мо, у. За, мо, гу гэсэн, мо, гу, мо, ху гэсэн хоёр ижилхэн бичлэгтэй үгс нь нэгдэн мөхөх, мөх, мөхөх гэсэн утга байх нь. Дараагийнх нь ижил бичлэгт нь болохоор мог, цэцэг навчгүй шүхэр мэт малгай, бөөрэнхий багнан хэлбэртэй иш бүхий, ой шувы, хээр тал дургадаг төрөл зүйлийн хувьд олон доод төрлийн ургамлыг мог гэдэг бахна. За, энэ мог гэдэг үгийг могу гэж мөх гэдэг үгтэй ижилхэн бичдэг бахна. Алхам 6. Загварын дагуу эс тусах үйл үг бүтээж бичнө. Идэхгүй язгуур, нууга, тааса, буута, эмт, цөм, бяца, сит, зад. Нэмэх нь раре дагуур залгахад эс тусах үйл үг бүтнэ. Нуугар, тасар, буутар, эмтэр, цөмөр, бяцар, ситэр, задар. За, хоёрдугаар загварын дагуу бүтсэн үгийг ихээс олж өчээд бүтээврүүдийг нэрлээрэй. Идэвхтэй язгуур ил, нэмэх нь раре дагуур, нэмэх нь эс тусах үйл үг бүтнэ. За, тэгвэл бүтсэн үгсийг үндэсний бичгээр мөн бичсэн байна. За, эдгээрийг дэвтэр дээрээ зөв сайхан хичээнгүү бичиж аваарай.
Алхам 7. Эхийг уншаарай. Эхийг уншихдаа нүд яаж юм хардаг вэ гэсэн асуултанд хариу олох үднээс уншаарай. Альва бит дээр туссан гэрлийн ойлт нүдний болроор дамжин харааны торлог бүрхүүлд хүрчин түүний дээр дүрс буй болж дараа нь их тарих түүнийг ялган таньснаар юмсыг олж үздэг байна. Багшуудын мэдхийг хамгийн их хүсдэг хүний биеийн 1001 нууц номоос энэхүү сонирхолтой бичлэгийг авсан байна. За, амтны нүд харанхууд яагаад гялалздаг вэ гэсэн асуултанд хариу олох үднээс дараах бичлэгийг мөн уншаарай. За, багштайгаа хамтран уншихыг зөвлөж байна. Олон амтны нүдэнд гэрэл ойлгодог таласт давхарх байдаг. Тийм учраас харанхуйд ан амтны нүдэнд гэрэл тусгаад гялтагнаж харагддаг. 100 асуулт хариулт номноос энэхүү бичлэгийг оруулсан байна. За, тэгвэл энэхүү хоёр асуултанд дэвтэр дээрээ маш сайхан цэвэрхэн гэрэл бичгээр хариулж өчээрэй. За, саяын уншсан хэсгийг мөн гэрэлээр бичиж оруулсан байна. За, үүнийг хэсэг хугацааны дараа дахин уншсан ихтэйгээ тулган өөрсдийгөө сорцгоогоорой. Алхам 8. Дээр хихүүдэд буй гэрэлээр бичсэн ойлт ойлгодог гэсэн хоёр үгийн язгуур нь аль вэ? Ой, ой модо, ой ухаан, ой баяр, бөмбөг, ой. За, тэгвэл ойлт ойлгодог гэсэн хоёр үгийн язгуур тохирхийг нь дугуйлаарай. Алхам 9. 7-р даалгаврын эхүүдэд кириллээр бичсэн үгсийг үндэсний бичгээр бичээд тайлбарлана уу? За, ойлт. За, нэгд нь ойх үйлийн үр дүнг заасан нэр. Ойлт сайтай бөмбөг. Органик бид мэдрэлийн системээр дамжин үүсгэх хариу. За, ойлгодог. Биомас үзэгдлийн учир шалтгаан зүй тогтлыг ухамсарлах мэдэх гэсэн нэгдэх хариулт байна. Хоёрт нь дэгдэн хөөргөх, бөмбөг хөөргөх. Гуравт нь гэрлийн туяа ямар нэгэн зүйлд ойн буцаж тусах гэсэн хариултууд байна. За, гэрийн даалгавар. Амьд гэрлэхийг хичээнгүү хуулж өчээрэй. За, ингээд амьд гэрлэхээр хичээнгүү хуулж өчээд бүтээл гаргасан ч болно шүү хүүхдүүдээ. Анхаарал хандуулсанд баярлалаа. Та бүхэн сайхан шавнар минь. Маргаашин гэгээ нарыг алганаасаа мандуул төрсөн өнөөгийн ацгийг сүгдэж гарцсан хойч юм шүү. За, баярлалаа.